За бүгд баярлалаа. Баярлалаа гэж. Тийм гэж бүх юм болно. За шүү дээ. Одоо энийг хөлдөлцөе. Тэгээд баярлалаа. Бараг ажиллаж байгаа. Жоохон талын ажиллаж байгаа. Одоо энэ ажиллаж болсон. За тэгчлээ. Одоо энэ хамгийн сүүлийн хаягийг ажиллаж болсон юм. За хоёроо хүүхдүүдээ ажиллаж өгнө гэж авчих юм да. Чи яа? Центр энийг Аа. Би өнөөдөр гурван цай. Өмнө гараа угааж гайгүй л. Бүгд ус идсэн юм. Слайм юм шиг айс. Сайн удаж болсон. Guys, тэг амар cool. За одоо бүр сайн ингэж татъя. Одоо ерөнхийдөө одоо сайн удаж уулзъя. Амар Чи зүгээр юм. Хийцэн шүү дээ. Энэ амар Зарим хүмүүс нь би залхгүй биш шүү. Та нар сая намайг харсан байх 2 3 ажил нэгэн зэрэг хийлээ. Ингээд миний лам намайг ингээ хүлээж байсан байгаа. Гэхдээ амар жоохон хатуу болох гэж байна. Маргааш манай аниахан дээр нь эсвэл өнөөдөр биш магадгүй. Тэгээд дахиад хийх хаа. Өнөөдөр 4K хүрсэн байна шүү. Дөрвөн subscribe хүрсэн байна. Та нар одоо намайг 6 subscriber дээш хүргээд өгөөч гуйсан миний лайк зөндөө болгоод өгөх гэж гуйсан та нар сонирхол байна. Би өмнө хувьцан дээр 139 дагагчтай байсан шүү. Би бараг сэвэл веб авсан байсан. Өнөөдөр манай анаа минь ирж магадгүй. Ирвэл энэ бичлэгийг зөксөөгөө дахиад шинэ бичлэг хийгээд YouTube дээр оруулна шүү. Миний YouTube хаяг маань энэ Инхлээ Анка гэсэн. Миний бүр үс мөсөн дээр наалцсан биш үү? Ялгаад захиалгачлаа. Нөгөө гадна сурсан шүү дээ. За маргааш хайсгүй ирж магадгүй ирвэл бас YouTube хаяг дээр оруулна шүү. Та манайд өнгө байгуул өнгө хийх. Өнгө байгаагүй болохоор ийм улаан өнгө болоод ирлээ. Нийлүүлээ яа өнгө байх гоё өнгө болж юм. Яг энэгээр нь байдаг гоё юм шиг санагдлаа надад. Гоё өнгө байна. Ягаан цаахан өнгө ойлгохоор амар гоё юм. Таны ярьж байгаа. Дахиад л найрах гоё гоё. Амар гоё болчихлоо. Миний сэтгэл санаа ч гэсэн ажлаа хийгээд дууссан, юмаа гуйлгаад дууссан. Одоо ч тэмдэг хийгээд guys. За би чи сая хольчлоо амар гоё ягаан өнгө болж байна. Аа. Миний гарыг битгий тоогоорой. Энэ гоё ягаан өнгө боллоо.. Энийг энэ бичлэг дуусгая. Бараг өнөөдөр энэ бичлэг бараг YouTube дээр нь маань орохгүй, юун дээр ч орохгүй, Instagram дээр оруулах гэхээр арай хичээд Instagram дээр яаж оруулдгийг ч мэдэхгүй, TikTok дээр оруулах гэсэн TikTok нээж чадахгүй тийм л байгаа юм даа. Миний YouTube ба 60 секундээс 70 секунд хүртэл хүлээж авдаг байхгүй юу? Тэгэхээр минийх одоо 70 секундээс бүр хэтрээд явсан. Тэгэхээр энэ хүрээнд бичлэг дуусгая. Bye.